үзэж таарна. Миний нутгийн даа шарын цосны төлөө арга баарна. Атал зүйл нь тайлгаж тэр гартад яваагүй. Орхоромж болон мөнгөний төлөө явсан. Яхэ би ч үнэхээр чадчих юм анда. Ёстохо ясуу хэн ч үзэж чадах хамтдаа. Эдгэхэд бүх юм сайхан гэр бүл чинь нэр усаарвал тэр чи бол зөвхөн хүснээ зүгхэн тэдэн харуул. Эрминий гэр юнда эд байлаг гүнгүүцэн чамгүй би голдоггүй. Би монгол хүмүүсээс эрминий гэр орон хүний ганцар их оноо гэхэр үтвэс толтрон. Чи дайвин байж болгон чи дүүдэй хамда жарган нүтр хонгий долоо. Тэр чамаа гүдэсэр байгаа дэвий юм айчны санда өргөн бүүд цолоо. Эрихтавсыг хэтрүүж угаан тэрэг дүмгт орвоо. Хүс урсаж андрах гэж байна жарган чамад байгуу. Икэстэй бүтэн нэгэд гэртэрэх байхуу. Сэлэг хэсэг гэлүгддөг. Ирээдүйн чинь төлөө авч гүн бодолгүйдөг. Утга надад дээрээсээ гэж хайртай хүн чинь хүлээдэг. Харин ч бол амдрын төлөө өдөр шиг үмэрээдэг. Чи хүртэл гэрээ санаа нааша ашаа хөлхөж байна.